Улсын элчин сайдын яамнаас энэтхэгийн тэргүүлэх боловсон хүчний бүрдүүлэгч хөтөлбөр болох энэтхэгийн техник эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөр байгуулагдсны 55 жилийн ойг тэмдэглэжээ. Энэтхэгийн засгийн газраас ITEC хөтөлбөрийг 1964 оноос эхлүүлсэн. Сүүлийн 55 жилийн хугацаанд ITEC нь энэтхэгийн өсөлт хөгжлийн асар том өвөрмөц туршлагыг дэлхийн өмнөд хөршийн 160 түн шорны 200 мянган гаруй төрийн албан хаагч мэрэгжилтнүүдийг сургажээ. ITEC-ийн жил бүр мэдээллийн технологи, эрүүл мэнд, хөдөөжих үе, засаглал, аж ахуй, эрчим хүч, парламентын судалгаа гэх мэт өргөн хүрээний мэрэгжилтнүүдэд 12 мянган орчим тэтгэлгийг олгодог юм а. Энэ жил 1,326 сая Америк долларын хөрөнгө оруулалт бүхий газрын төсний үйлдвэрт ажиллах инженер техникчдийн 40 оронтой бүхий тэтгэлэгт хөтөлбөрийг энтхийн техник эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд зарлаж байгаа. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн саяхан хийсэн айлчлалын хүрээнд бид сансар судлалын салбарт хамтран ажиллах баримт бичигт гарын үсэг зурсан. Өнгөрөгч 10 жилийн хугацаанд 240 Монголын эрдэмтэн техникийн мэрэгчлэгчнүүд энтхэг улсад сансар судлалын салбарт бэлтгэдэн гарсныг цохон тэмдэглэхэд таатай байна. Үүний 40% нь эмэгтэйчүүд байсан. Энэ бүхний суурь үндэс нь мэдээж мэдээллийн технологи юм а. Мөн 100,000 IT мэрэгчлэлтэн бэлтгэн гарах үүргийг Монгол Улсын Засгийн газар бидэнд итгэл хүлээлгэн олгосныг бид мэдэж байгаа. Мөн ойрын хугацаанд бид 20 гаруй төрийн албаагч, 25 дипломатыг мэрэгжлийн сургалтанд хамруулах төлөвлөгөөтэй байна. Ирэх жил бид уул уурхайн салбарт ажиллах мэрэгчлэлтнүүдийг бэлтгэх болно. Монгол бол энэтхэгийн хамгийн анхны ITEC түншийн нэг юм. Энэтхэгийн засгийн газар жил бүр иргэний сургалтад зориулж 200 төрийн албаны чиглэлээр 15 сургалтын төлбөрийг зөвхөн энэтхэгийн техник эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд батлан хамгаалахын чиглэлээр дээд боловсролын сургалтын 50 оюутан, хийнтий хэллэг сурах 4 оюутанд тэтгэлэг олгодог. Монголын 3,000 гаруй ажилтан ITEC хөтөлбөрт хамрагдсанаар үр шимийг нь хүртээд байна. Монголын тэтгэлэг авагчид англи хэлний мэдлэг олгох сургалтанд хамрагдаа зогсохгүй томоохон мэдээллийн дүн шинжилгээ хийх, сургуулийн менежментийн чадвархийг хөгжүүлэх, йогийн сургалт, шинжлэх ухаан, технологийн инновацийн бодлого, банк санхүү менежмент гэх мэт чиглэлээр мэрэгжсэн хөтөлбөрт хамрагддаг байна.